Ажлыг хүлээлгээ өгч байжээ. Нэг талаа ажиллаж. Би сая асуулаа. За, хийлэг гүйцэтгэхэд ямар юу та нар шаардсан. За, чи түрүүн Тэр шаардлагуудыг чи бүгдийг биелүүлсэн. Тэгээ одоо чи эдгээр байна шүү дээ. Тэрийг Ямар ашиг сонирхолтой байгаа? Ямар ашиг сонирхолтой? Бүсгүй нэгдлийг баримтлаад байгаа. А? Бүсгүй болохоор ямар ашиг сонирхолтой? Та бүсгүй болохоор шийдвэр гүйцэтгэх. Ямар улсын Ямар улсын гэдэг хүн байна. За, энэ Донгчоо гэдэг хүн байна. Донгчоо гэдэг хүн байна. За. Даргуул нэг дураараа асуух биш тийм. Та нар дураараа ажиллаж болох юм уу те? Та нар дураараа ажиллаж болох юм уу? Чи өнөөдөр ажиллаж байгаа шүү. Чи татвар төлөгчдийн мөнгөөр чи ажил хийж байгаа шүү. Аа, өөрийнхөө чи бүрэлдэхүүн зарагдсан ажиллаж байгаа шүү. За. Бидний А би өөртөө заагдсан би ажлаа хийж байна. Миний чиг үүрэг байгаа. Миний чиг үүрэг нийслэлийн иргэдийн хурал нийслэлд хууль дүрэм журмыг тогтоох ёстой гэж байгаа. Би тэрийгээ гүйцэтгээд ажиллаж байна. Та нар өнөөдөр хууль дүрэм жөртөж байна. Тэр асуудлыг чи би эдгээр ингээд баримтжуулж байна. Ёс дарын хурал энэ хүмүүс гаралтай. За, одоо яа? За, одоо зодох. За, одоо зодчих шүү хүмүүс. За, За, бүгд Би хамаагүй. Би шууд live хийж байгаа. Хууль ёсныхаа шаардлагыг Одоо зодчих. Бөөнөр орж зодож байгаа юм байна. За, зодчих. За. Хуулийн дагуу За, ярьж байгаа хийж байгаа жоохон бодолтой. Би иргэн. За, та иргэн бол гарч ирнэ. Иргэн бол гарч ирнэ. Иргэн бол шилэн үсний ажиллагаа явуулж та гарч ирнэ. Та юу ярьж байгаа? Ярьж байгаа Хүний ажлын чинь шүү. Зодчихгүй шүү дээ. Бүх асуудал руу орох холбоогүй. Хууль бусын ингээд энэ хүмүүсээ нэрээр хууль орж биш юм биш. Та гарч ир. Чи яагаад тэр хоёр Гарч ир. Та гарч ир. Би энэ Яаж Та тэгвэл иргэн тул хэрэг. Чи яаж юу? Энэ ажиллагаа явуулж байгаа Иргэн тул хэрэг байна уу? Иргэн тул хэрэг байна уу та? За, бид чи үр хэрэг байхгүй. Та нар шийдвэр үүсгэсэн барьсан хууль ёсны шаардлагыг биелүүлэх хуулийн дараа шаардлага тавь. Хуулийн дараа шаардлага тавь. Чи хуулиар ямар шаардлага? Ямар шаардлага? Би яахаар гардгийг. Би ажил дээр байна. Би ажил дээр байна. Энэ хуулийн ажиллагаа өгч. Би ажил дээр байна. Та гарч ир. Ажил дээр байна. Би ажил дээр. Би зүгээр зогсож шүү дээ. Ямар оо, за, юу гэнэ, шууд юу гэнэ? За, дээр нь тэгчих юм уу? Шууд Амар бүр энэ одоо шүү дээ. За. Та өнөөдөр бид нар тогтоолол гаргасан. Яаж биелүүлэх? Яаж биелүүлэх? Ажлын одоо Энэ хүн сууж байгаа хүн хаана? Одоо сууж за. Одоо ажлын хүн сууж за. Ажлын газраас бүгд ажлын байрнаас Чи мэдээ. Чи мэдээ. Би шаардлага тавьж байна. Чи хаанаас гарах чи шийдэх юм уу? Энэ сууж гарсан. Тэргүүлэгч шийдэх биелүүлэх бол одоо тэгээ хараа энэ Одоо суугаа. Одоо зургийг авах суух хэрэгтэй. За, ажил хүлээлт заагдаад тэгвэл гаргаад гаргаад бид нар. За, ажил хүлээлт заагдаж чана. Тэгээ актаа бид нар өгчих бол болоо. Баярлалаа, тэгээд. Ямар.